Сайн байцгаана үзэгчдээ Баянгар телевиз та бүхэндээ ээлжид мэдээллийн хөтөлбөрөөр хүргэж байна. Анхаарлаа хандуулно. Баянхонгор аймгийн засаг даргын А82 дугаар захирамжаар аймгийн бүх шатны төсвийн захирагч Нягтлан бодогч санхүүгийн ажилтнуудын төсвийн хууль тогтоомж мэдлэгийг дээшлүүлэх, бүтээл санаачлагыг нэвтгжүүлэх, эрсдлээс урьдчилан сэргийлэх зорилгоор аймгийн засаг даргын тамгын газрын байгалмаа даргатай санхүү төрийн сангийн хилцээний санаачлагаар бүтээлч санхүүч аяныг 4 сарын турш амжилттай өрнүүлж өнөөдөр тус аяныг дүгнэлээ. Бүтээл санхүүч аянд Баянхонгор аймгийн төсөвт байгууллагууд сумдын санхүүгийн алба санхүүгийн мэрэгжилтэй Нягтлан бодогч нар идэвхжүүлэн оролцож олон шинэлэг ажлуудыг зохион байгуулахын зэрэгцээ өөрсдийн эв санаагаараа нэгдэн орон гэргүү 5 айлыг ургуут цагаан гэртээ болгосон амьдрал ахуйг хүндхэн айл өрхүүдэд хэрэгцээтэй хүнсний болон бусад бараа бүтээгдэхүүнийг олгосон хүүхэд багчуудыг сэтгэхүйгээр нь дамжуулан хөгжүүлэх зорилгоор 6 дугаар цэцэрлэгийн 1 ангийг бүтэн тохижуулж тоглоомжуулж өгсөн зэрэг олон сайн үйлсийг энэ 4 сарын хугацаанд Баянхонгорын санхүүчид бүтээсэн. Эвлэлдвэл юу ч бүтээж болохыг сайн жишээ бол бүтээлч санхүүч аян байлаа. Аймгийн засаг даргын захирамжаар бүтээл санхүүч аяныг 2017 оны 2 сарын 6-наас эхлэн зохион байгуулсан байгаа. Уг аяны хүрээнд манайх болохоор бүх байгууллагынхаа ажилчин албан хаагчдад мөн иргэдэд аж ахуй нэгжийн дарга нэгтлэн бодогчдод санхүүгийн холбогдлолтой хууль дүрм журам тэгээд бас цалин хэрхэн бодох вэ гэсэн одоо шинэ өөрийн амьдралд хэрэгтэй тийм сургалтуудыг бол явуулсан байж байгаа. Мөн малчд иргэдэд зориулаад орон нутгийн хөгжлийн сангаар хэрэгжүүлж байгаа төсөл арга хэмжээнүүд урдаануудад ямар төсөл арга хэмжээ хэрэгжүүлж ирсэн сум хөгжлийн сангаас хэдэн төгрөгийн зээл авсан. Тэгээд бас 2017 онд орон нутгийн хөгжлийн сангаар ямар төсөл хөтөлбөр хэрэгжих гэж байгаа гэсэн тийм мэдээллүүдийг багтаасан гарын авлагуудыг боловсруулж нийт 200 гаруй малчин өрхөдөд тарааж бас малчин өрхөдийг мэдээлэлээр хангасан байж байгаа. Мөн аж ахуй нэгжийн иргэд төсөлт байгууллагын иргэдийн дунд төсөл санхүүтэй холбоотой хууль тогтоомжуудаар аск тэмцээнийг бас зохион байгуулж тэднийхээ бас мэдээллийг бас дээшлүүлсэн байж байгаа. За мөн манайх болохоор санхүүчдийн төвлөгөөд байгуулж бас мод тарьсан. Тэгээд бас сургуулийнхаа дотор байрыг бас тохичлтыг сайжруулсан гэх мэт олон бүтээлч ажлуудыг бүтээл санхүүч аяны хүрээнд бол хийсэн байж байгаа. Энэ аян болохоор 4 сарын хугацаанд зохион байгуулагдсан боловч бид нар бас цаашид хийхээр төлөвлөсөн бас ажлууд бас нэлээд байж байгаа. За энэ хоо ажлууд. Цаашид болохоор одоо жишээ нь битгээд бүх байгууллагуудынхаа дунд одоо юу гэдэг юм бэ? Төсөл санхүүгтэй холбоотойгоор ахиад уралдаан тэмцээн явуулгынхаа хажуугаар тэгээ бас бүр дэлгэрүүлээд бүгдөрөн дээр нь одоо нэг бүрчлөө одоо ямар мэдээлэл авахыг хүсэж байна. Тэр мэдээллийн нөх тийм бас төлөвлөгөөтэй байж байгаа. Тийм. Тэгээ бид нар болохоор одоо жишээ нь 670 мянган төгрөгийн хөрөнгө босгож байраа тогтжууллаа. Тэгээд бас сум хөгжлийн сангийн зээлийн иргэн төлөлд гоцорсон байсан. Энийг бас төлөгдөхгүй байгаа иргэдийг бүр шүүхэн шийдвэрлэлөөр шилжүүлж бас иргэн төлөлтийг сайжруулсан. Энүүгээрээ бас манай орлого өсөж байгаа. Бас номын сан маань иргэдийн хурлаар батлаад агтлц байсан номнуудаа бас борлуулж өөрийнхөө орлогыг өсгөж тэр хэмжээгээр бас номын фондо баяжуулсан гэх мэт олон бүтээлч ажлуудыг бас иргэдтэй хандсан ажлуудыг хийсэн байж байгаа. Мэдрэмж ахвал сэтгэлгээ хурд өндөр тооцоолол бүхий энэ салбарт хамт олон өөрсдийн үйл ажиллагааны ил тод иргэдэд нээлттэй байх зарчмаар үйл ажиллагаагаа явуулж байна. Санхүү төрийн сангийн хилцээс бүтээлч санхүүч аяныг өрнүүлэхэд санхүүч бүрийн гарын дэргэдэн байлгах хуулийн эмэгтгэлтэй болгож жижиг хэмжээний гарын авалгаар хангасан. Мундан санхүүчдийнхаа оролцоотойгоор өөрсдөө нэрэмжит төглийн 3% зохицуулбар байгуулжээ. За аймгийн санхүү төрийн сангийн хилцээс зохион байгуулсан ажиллаж явуулсан бүтээл санхүүч аян маань бол амжилттай өрнөж одоо дүн мэдээгээ гаргаж байна. За энэ аяны гол онцлогийг бол хэлэх юм бол биднэрт нэлээд ач холбогдолтой санхүүчд болон сумын нийт ард иргэд
хүүхэд багчууд төсвийн байгууллагуудад бол энэ санхүүгийн ажил мэргэжлийн мөн чанарыг ойлгуулах, за мөн бол орлогын бааз суурийг нэмэгдүүлэх, за урд жилүүдэд байсан авлага зээлийн өгөлгийг бууруулах энэ тал дээр бол нэлээ ач холбогдолтой ажил болсон. За мөн байгууллагууд болон хувь хүмүүс өөрсдийн хөрөнгөөр өөрийнхөө нөөц болцоог ашиглаад бол бүтээлч материалын чиглэлийн ажлуудыг бас нэлээд хийсэн. Энэ нь бол үр дүнтэй болсон. За энэний нэг гол төрүүлж авч үзэх юм бол нөгөө аймгийн санхүү төрөөс эхэлцээс өг сэтгэлийг өөрөөсөө бий болгоё. Таньдын аян эхлүүлж нөгөө орон гэргүй иргэдийг гэржүүлэх энэ аян явсан. За энэ аянд болохоор манай санхүүгийн албаны 5 нэгтлэн бодогч, дээрээс нь байгууллагын 4 яруу 9 хүн нэгдээ 135 мянган төгрөгийн хандийг өгсөн байгаа. За ингээд энэ аймгийн нийт санхүүчдийн хандийн мөнгөөр болсон гэрээс бол манай сумын 2 дугаар агийн иргэн Эрдэнэ булганы бол 1 гэр олгогдсон. Ингээд нийт аймгийн санхүүчдийн минь бас буян гişиг сэтгэлийн өглөг бол манай нутагт ирсэнд бид нар бол аймынхаа нэг санхүүчд талархал илэрхийлж байгаа. За Баянцан сум бүтээл санхүүч аяны хүрээнд 9 зорилт төвшүүлээд 19 ажлыг хийсэн. За тэрнээс голлж хийсэн онцлог ажлууд нь бол орлогын их усэр бааз суурийг нэмэгдүүлэх тал дээр бол татварын байцаагчтай хамтран ажиллаж нохой эзэмшигчдийн судалгааг шинжилэн гаргасан. За мөн цагдаагийн байгууллагатай хамтраад галт зэвсгийн тоолго судалгааг явуулж яг 142 бууны тоолгыг өнөөдөр хийчээд байж байгаа. За сум хөгжүүлэх сангийн зээлийн эргэн төлөлтөд хугацаа хэтэрсэн 7 зээлдэгчийн материалыг шүүхшилжүүлж зээлийн хүү алдангийн хамт 35 сая 201 мянган төгрөгийг шүүхшилжүүлсэн. За энэгээр шүүхээр бол эвлэрлийн гэрээ байгуулж энэ хугацаанд 4 зээлдэгч зээлээ бүрэн төлж 1 зээлдэгч төлөөгүй 1 зээлдэгч хагас төлсөн, 2 зээлдэгч нь огт төлөөгүй ингээд 17 сая 201 мянган төгрөгийг төсөв төлрүүлсэн байгаа. За бас нэг онцлог ажил бол бид нар цэцэн багийн засаг дарга, багийн удирдлага, багийн иргэдийн нийтийн хуралтай хамтраад цэцэн багийн иргэн Даримагийн мөнх насан. За 4 амбултын өрхийг бол малжуулах аян уриалгаар гаргаад, за багийн нийт арга иргэдийн дунд гаргаад одоогоор бол 100 толгой мал, за тэгээд цугласан малаас нь бол 8 юм ашигласан гэж 108 толгой мал цуглуулсан. Эндээ тэмдэг тавиад, за бид нар бол яг энэ 5 сарын 6-нд очиж малдаа тэмдэг тавьж байхдаа бол бид нар хувьяасаа 14 хүн нийлж 10 мянган төгрөг нийлж 140 мянган төгрөнд бол тухайн өрхөд бол бас хүнсний зүйл, ахуйн хэрэглээний зүйлийг авч өгсөн байгаа. Ер нь цаашлаад бид нар энэ өрхтэйгээ байнга хамтарч ажиллана гэдгээ бол хийж байгаа. Багийн нийт ард иргэд болохоор яг хөө зүгээр бидний сонгосон энэ баг бол харьцангуй нөгөө малжуулах тал дээр бол нэлээд санаачлагтай ажилладаг баг. За тэгээд өмнө нь бол айл өрхөд ингээд малжуулахаар бол энэ ерөөсөө нэг үр дүн муутай ингээд хяналт байдаггүй. За та нар ингээд хамтарч ажиллаж байгаа учраас энэ хүмүүст үүрэг хариуцлагыг сайн өндөржүүлж өгч байгаа. Өгөөрэй, энэ талаараа бас нэлээд хамтарч ажиллаж чад бол баярлж байна гэсэн. Тэгээд энэ ажил маань нэлээд үр дүнтэй болсон гэж үзэж байна. Тайланг дүгнэх үеэр Баянхонгор аймгийн засаг даргын тамгын газрын санхүү төрийн сангийн хэлцээний дарга байгалмаа бүтээл санхүүч аянд бүх бололцоогоо дайчлан оролцсон бүх санхүүчтэй талархал дэвшүүлээд бид өнөөдөр хийсэн ажлаа багч гэж чамлахгүй. Гэхдээ бид илүү том зорилгын төлөө нэгдэж илүү далаацтай ажиллаж болох юм байна гэдгийг харлаа. Санхүүчид маань үнэхээр энэ сэтгэл сайтай бас өр бүтээл өндөртэй байсанд бахархаж байна гэдгийг илэрхийллээ. Төрд одоо 32 жил ажиллаж байна. Яг санхүүгийн байгууллагт 32 жил ажилласан. Манай сумын хувьд бол маш их ажил бүрдсэн гэж би бодож байгаа. Аймгийн засаг даргын захирал хэмжээр бүтээл санхүүч аяны юм захирамж гараад бүх сумдуудаар энэ бүтээл санхүүч гэсэн аяны ажил өрнөөд манай сумын хувьд бүх албан газруудаар би энэ аяны өрнүүлсэн. Бүх албан газраас тайлангуудаа авсан. Хамгийн гол зорилго нь юм бол манай сумд ерөөсөн бүтээл санхүүч гэдэг нэрэндээ байгаа учраас ерөөсөн бид нар зардал гарахгүйгээр орлого олж төсөв хэмнэхэл тийм гол зорилго тавьсан. Тэгээд ерөнхийдөө бидний хийсэн гол ажил бол шин санаачлал гарын дорх материал нөөц болцоогоо ашиглаж ямар нэгэн зардал гаргахгүйгээр нэлээд олон бүтээч ажлыг хийсэн. Сургуулийн хүүхдүүдийн дунд бид нэр санхүүгийн хүүсэл утсан үед яаж санхүүг бий хэрхэн бий болгох гэсэн тийм уралдаан зарласан. 7 ангийнхан төрүүлсэн. Хүүхдүүд болохоор яг гарын дорх материалаа ашиглаад туглын хүүзөв чагт ногт ийм хийгээд их хурсын бэрээр ээжүүдийн бэлэг болгож өгсөн. Энэ бол санхүүгийн их үүсэр гэж бодож байгаа. Бас бид нэр ашиглах байгаа слотнес материалуудыг ашиглаж хашаа, мод,
тарьсан. Тэрний гашаажуулсан. Ийм олон ажлыг хийсэн бас бүтээч. Энэ бол би цаашдын энэ ажлыг ер нь жил болго өрнүүлж явах одоо үр дүнтэй ажил байна гэж бодож байгаа. Гурван бодлого сум төрийн ажлыг ухтах үйлчлэгээ буюу хүтжийн ажлыг зөв оновчтой явуулж байгаа зэрэг хэд хэдэн сайн жишээнүүд гарч ирлээ. Өнгөрсөн онд 71 гүйлгээ алдаатай хийгдсэн байдаг бол энэ жил төрийн сангаас тус зөрчлийн тоог эрс бууруулж 8 болгожээ. Ийхүү тайлангаа нээлттэй байдлаар дүнснээрээ санхүүчдийн хувь дутуугаан сонсож мэдэд туршлага солилцох, сэтэд санаачлах хийх олон сайхан санаа болсон байна. За тэгээ аймгийн засаг даргын захирамжийн дагуу сумдаан зохион байгууллаад сумын бүх албан байгууллагуудаараа санхүүч бүтээл санхүүч энийг өрнүүллээ. Тэгээ энд итвэг зүтгэл гаргаж оролцсон бүх байгууллагын дарга нартаа баярлалаа гэж хэлье. Тэгээ энэ аянга өнөөдөр дүгнүүлж яваад маш их баяртай байна. Бүтэн 4 сарын хугацаанд 120 гаруй хоног үргэлжилсэн бүтээл санхүүч аяныг дүгнэхэд 1-р Баян-Цагаан сумын санхүүгийн алба, 2-т Баян өндөр сумын санхүүгийн алба, 3-т Баян болог сумын санхүүгийн алба, 4-т Буу-Цагаан сумын санхүүгийн алба, 3-т Гурван болог сумын санхүүгийн алба нар тус бүр ихний байрнуудад орж ажил үйлсээрээ тэргүүллээ. За манай бүтээл санхүүч аян болохоор 4 сарын 17-оноос 27 хүртэл 10 хоног бүтээлч аяны туг аялсан. Тэгээ 4 сарын хугацаанд болохоор манай бүх албан байгууллагууд бүтээлч байгууллага болгон бүтээлч ажил хийж байгууллагын өнгө үзэмжийг сайжруулах, сумын өнгө үзэмжийг сайжруулах болохоор төсвөөс мөнгө гаргалгүйгээр одоо өөрсдийн сэтгэл болцоо боломж нөхцлөөр одоо тогтжуулж ажилласан байгаа. Манайх ерөнхийдөө энэ дээр гол нь дотоод ажлаа сайжруулах гэсэн зорилго тавьж ажилласан. Тэгээд тэрнийхээ хүрээнд ч санхүүгийн албаны дотоод ажлыг сайжруулах тал дээр нэлээд ажилласан аач хичээлээ. За манайд болохоор нийт төрийн албан хаагчид иргэд бүх хүмүүс оролцсон байгаа. Тэгээд санхүүч мэргэжил бол үнэхээр гоё мэргэжил, хөрөх чадвар сайтай, бүх газар хаан ч очиж ажиллах чадвартай тийм мэргэжил байдаг. Бүх байгууллага албан газар аж ахуйн нэгжүүд болохоор санхүү бол угаасаа өгч байдаг. Тийм учраас санхүүч мэргэжил бол их гоё мэргэжлээ. За манай сумд нийт одоо санхүүгийн мэргэжилтэй болохоор 35 хүн байсан. Манай 3 дугаар байранд орсон. Хангай сумдаас бас баяртай. Энэ бол миний ажлын бүтээмж биш. Манай төрийн сан, манай хоёр нягтлан бид нэг баг болж ажилласны үр дүн гэж би бодож байгаа. Манай тамга газрын хамт бол манай байгууллагууд маш их дэмжсэн. Тийм учраас манай 3 дугаар байранд орсноо би баяртай байна. Бүтээл санхүүч аян ажлаа дүгнүүлээд 2 дугаар байранд орсондоо маш их баяртай. Эдгээр байранд орсон албадад 1 саяас 200 сая төгрөг хүртэл мөнгөн шагналыг албан ёсны томоохон арга хэмжээндээр гардуулах юм байна. Хуулийн хэм хэмжээнд цаг наргүй ажиллаж, эрхэм үүргэн хүлээсэг, үүргээд сайтар биелүүлж аваа бүтээл санхүүчдаа амжилт хүсье. Энэ жил Монгол улсын төрийн болон төрийн өмчийн оролцоотой зарим хувийн хвшлийн магадлан итгэмжлэгдсэн ихтэй сургууль коллежуудад бакалаврын боловсрол эзэмших өдрийн ангид анх удаа эсэн суралцж байгаа Баян-Хонгор аймагт байнга оршин суух хаягтай иргэд оюутны сургалтын төлбөрийн тэтгэлгийг Баян-Хонгор аймгаас улсын их хурал сонгогдсон гишүүд, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын санаачилгаар орон нутгийн өмчөд Корундуйга компани санхүүжилтээр шалгаруулан олгохоор болсон. Тэтгэлгийн нийт санхүүжилт 100 сая төгрөг байх юм байна. Урьд хойчод Баян-Хонгор аймагт хүний хөгжил, боловсролын салбарт орон нутгаас ийм хэмжээний тэтгэлгийг олгож байгаагүй. Дээр аймаг орон нутагт маань эдийн засгийн нөхцөл байдал тэмч тааламжтай ус байгаа хэдийч аймаг анхудаага ихээхэн хэмжээний одоо хөрөнгийн их усүр гаргаж оюутан залуучуудаа бас одоо энэ сургалтын тэтгэлэгт хамруулах ийм зорилтыг бол боломжийг бүрдүүллээ. Олгохдоо үнэлгээ авсан хүүхдэд бол ерөнхий боловсролын сургуулийн үнэлгээ авсан энэ шаардлагыг хангаж байгаа одоо хүүхдэд бол 100% тэтгэлэг олгоё гэж байгаа. За хоёр дахь нь бол тэгээд үнэлгээнээс үнэлгээ аваагүй боловч B үнэлгээ авсан байдаг юм. Ийм хүүхдүүдийг өсөлт ирүүлсэн хүүхдүүдийг ерөнхий боловсролын сургууль төгссөн үнэлгээ, эсэлтийн ерөнхий шалгалтын дундаж үнэлгээг тийм ээ жагсаагаад оноо дараалд оруулаад тийм ээ одоо тэр үнэлгээгээр нь жагсаагаад тэгээд одоо
хамгийн өндөр оноотой эв үнэлгээтэй хүүхдээс доош ч гэсэн хүүхдүүдэд байд юм уу? Тэгэх юм бол 70%. За нэг 50% нь үлдсэн 50% нь 50% тэтгэлэг болгоно гэж байгаа. Тэгээд тэрнээс доош бол олохгүй гэсэн үг. Яагаад гэвэл энэ 100 сая төгрөгөнд л багтах ёстой. 3 хүүхдэн зэрэг ихтэй сургууль сурч байгаа бол амжиргааны төвшин харгалцахгүйгээр нэг хүүхдийн сургуулийн төлбөрийг гэрээний үндсэн дээр яг эзэмсэн мэргэжлээр сурч байгаа 100% хариуцна гэж ингэж. Тэтгэлэг хүсэгчийн материалыг 8 дугаар сарын 20-ны хүртэл аймгийн засаг даргын тамгын газрын төрийн захиргааны хилтэст хүлээн авна. Ирсэн материалыг 8 дугаар сарын 25-ны дотор засаг даргын томилсон комисс шалгаруулж олон нийтэд ил тод зарлана. Олон нийтэд нээлттэй байдлаар бол зохион байгуулна. Ирсэн бүх хөрөгдлүүдийг онооныхон дарааллаар нь одоо чагсаагаад тэгээ олон нийтэд танилцуулаад ийм хүүхдүүдэд олгохоор боллоо гэдгийг бол бас нээлттэй байдлаар хийн. Комисс томилогдох ёстой. За комиссийг бол аймгийн засаг дарга томилно. За томилохдоо бол яг материалуудыг бүрэн хүлээж авсны дараагаар миний захирамж гараад шууд одоо тухайн өдөр нь одоо дуудаад суулгаад материалуудыг нөгөөл за одоо энэ хүүхдүүдийг ингээ онооныхон дараалал байрлуулж гисэн. Тэгээд аль аль хүүхдүүдэд хэд хэчнээн хувийн тэтгэлэг олох асуудлыг шийдвэрлэе гэдэг. Тэтгэлэгт хамруулах шалгуур үзүүлэлт тэтгэлэг олгох хувь хэмжээний тэтгэлэгт хамрагдсан тавигдах шаардлага нь Монгол Улсын ихтэй сургуулийн бакалаврын ангид анх удаа өдрийн ангид элссэн байх. Эсэлтийн ерөнхий шалгалтын дундаж оноо 600-аас дээш авч орон нутагт чухал шаардлагатай мэргэжлийн чиглэлээр журмын шаардлага хангасан сургуульд элссэн байх. Суралцах мэргэжлийнхээ онцлог өнөөгийн хэрэгцээ шаардлагыг зөв тодорхойлох чадвартай байх. Ерөнхий боловсролын сургуулийг үнэлгээтэй төгссөн оюутан сургалтын төлбөрийг 100% олгоно. 3 хүүхэд нь зэрэг оюутнаар суралцж байгаа өрхийн 1 хүүхэд оюутны сургалтын төлбөрийг амжиргааны баталгааж төвшинг харгалзахгүйгээр 100% олгоно. Энэхүү журмын шаардлагыг хангасан тэтгэмж авах хүсэлтэд ирүүлсэн бусад хүүхдүүдийг ерөнхий боловсролын сургуулийг төгссөн үнэлгээ эсэлтийн ерөнхий шалгалтын дундаж оноогоор баригдуулна. Тухайн жилд хуваарлагдсан санхүүжилтэнд багтаан сургалтын төлбөрийг 50-аас 70% тэтгэлэг олгоно. Тэтгэлэгт хамрагдах хүсэгчид дараах материалыг бүрдүүлнэ. Үүнд тэтгэлэгт хамрагдахыг хүсэх болсон шалтгаан тодорхой тайлбарсан өргөдөл гараар бичсэн байх. Элсэн ихтэй сургуулийн коллежид сурах эрхийн бичих хуулбарыг натраадаар баталгаажуулсан хувь, бүрэн дүнд боловсролын гэрчилгээний хуулбарыг натраадаар баталгаажуулсан хувь, иргэнийн үнэмлэхийн натраадаар баталгаажуулсан хувь, багийн засаг даргын тодорхойлтыг бүрдүүлэн ирнэ. Үндсэндээ юу гэж ойлгох вэ гэхдээ зэрэгвэл энэ оны одоо тэр засгийн газраас хүүхдийн мөнгийг бүх хүүхдэд одоо олгох шийдвэр гарахаас өмнө хүүхдийн мөнгийг бэлнээр нь авчирсан өрхийн хүүхдэд хамрагдана л гэдээ ойлгож байна юм л да. Мөн боловсрол ангаах ухаан, техник шинжлэх ухаан, хөдөө аж ахуйн, байгаль орчин, архитектур, дизайн, соёл урлаг, хууль эрх зүй, санхүүгийн чиглэлээр Монгол Улсын их сургууль, шинжлэх ухаан технологийн их сургууль, Монгол Улсын боловсролын их сургууль, ангаах шинжлэх ухааны их сургууль, хөдөө аж ахуйн их сургууль, соёл урлагийн их сургууль, хүмүүнлэгийн их сургууль, их засаг их сургууль, худалдааны дэд үндэсний сургууль, консерватор хөгжин бүжгийн коллеж, Дархан уул аймаг дахь уул уурхай эрчим хүчний политехник коллеж, Мандах бүртгэл их сургууль, санхүү эдийн засгийн их сургууль, удирдлагын академи зэрэг сургуулиудад элсэн орох эрхийн бичигтэй сурагчид хамрагдах юм байна. Ийм сурагчид өөрсдийн мэрэгжил болон сургуулиан харж материалаа бүрдүүлэн өгөх шаардлагатай юм а. За өнөөдөр байдлаар бол сумдуудын засаг дарганаас чиглэл өгч байна. Чиглэл нь бол ийм журам албагт бичгээрэмтэй таагаад өнөөдөр албан ёсоор эвлж хамаар татаж үлжээр хөргүүлсэн. Нэгэнт журам бол их тодорхой гарсан. Шалгуур үзүүлэлтүүд мөн мэрэгжлүүд мөн сургуулиудын нэр тодорхой гарсан байна. Бүгд найрамдах хятад ард улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн ирэхэд элчин сайд Ших аймгийн Баянхонгор аймгийн засаг дарга Бат жаргалын урилгаар Баянхонгор аймагт ажиллалаа. Тэрээр ирсэн даруйдан аймгийн засаг даргатай уулзаж бүгд найрамдах хятад ард улс болон Баянхонгор аймгийн харилцаа хамтын ажиллагааны талаар саналаа солилцсон юм а.
Уулзалтын эхэнд Баянхонгор аймгийн цэцэг дарга Батчаргал элцэн сайд Ших аймныг замын бартаа газрын холыг үл альжирн ирсэн талархалж байгаагаа илэрхийлээд Баянхонгор аймаг худалдаа үйлчилгээ тоног төхөөрөмж түүхийн эдийн нийлүүлэлтгээд эдийн засгийн өрн хүрээнд хамтран ажиллах худалдааны салбарт бүтээгдэхүүн таталт болон нийлүүлэлтийн 90 гаруй хувийг бүгд найрамдах хятад ард улстай хамтран хийдгийг онцолсон юм а. Энэ жилийн тухайд бүгд найрамдах хятад ард улсын хөнгөлөлттэй зээл тусламжаар байдрын гүүр чиглэлийн 129.4 км автозамыг Шанхай констракшн компани гүйцэтгэж байна. Мөн бүгд найрамдах хятад ард улсын элчин сайдын яамны дэмжлэгээр 7 сумдад арьс шир боловсруулах бага аврын үйлдвэрийг ажиллуулж байгаа юм а. Тиймээс аймгийн цэцэг дарга энэхүү найрсаг харилцаа ашигтай хамтын ажиллагааг өргөжүүлэх боломж дүүрэн байгааг хэлсэн. Элчин сайд Ших айманд дуулгалаа. Тухайлбал бүгд найрамдах хятад ард улстай Баянхонгор аймаг хөрөнгө оруулалтын хэд хэдэн чиглэлд хамтран ажиллах боломж байгааг энэ үеэр онцолж байлаа. Баянхонгор аймаг эдийн засгийн тэргүүлэх чиглэлд аялал жуулчлалыг багтаасан. Тиймээс аялал жуулчлалын салбарт хамтран ажиллах боломж байгааг засаг дарга Батчаргал хэлж байлаа. Мөн уул уурхай мах арьс шир ноос боловсруулах үйлдвэр байгуулахад хамтран ажиллах боломжтой дээр 90 онд баригдаж эхлэх дулааны цахилгаан станц дээр хамтран ажиллахад нээлттэй гэдгээ дуулгалаа. Баянхонгор аймгаар Монгол улсын баруун чиглэлийн болон бүгд найрамдах хятад ард улс, Оросын холбооны улсын холбосон босоо тэглэхийн гол зам тус дайран өнгөрдөг тул тус аймаг эдийн засаг худалдаа үйлчилгээний төв болон хөгжих газар зүйн болон дэд бүтцийн өргөн боломжийг олгож байна. Тиймээс элчин сайд Ших аймын энэ давуу талыг түшиглэн хамтран ажиллах хөгжөөх бүрэн боломж байгаа гэдгийг хэлсэн үгэндээ онцоллоо. Тиймээс тэрээр бүгд найрамдах хятад ард улсын томоохон аж ахуй нэгж компаниудтай Баянхонгор аймаг хөрөнгө оруулалтын чиглэлээр хамтран ажиллах бүрэн боломжтой хэлээд эх 9-р сарын 29-нд Өвөр Монголын өртөө засах орны Хөх хотод болох Монгол хятадын 2 дахь удаагийн экспод оролцохыг урьдлаа. Тус экспо үзэсгэлэнгийн үеэр бүгд найрамдах хятад ард улсын томоохон аж ахуй нэгж компаниудтай хөрөнгө оруулалтын чиглэлээр хамтран ажиллах өргөн боломж нэгдэх боломжтойг элчин сайд Ших аймын онцоллоо. Тэрээр уг уулзалтын дараа байдргийн чиглэлийн 129.7 км зам барьж буй Шанхай констракшны компани ажлын үйл явцтай танилцлаа. Тус компанид Баянхонгор аймгийн 15 ачааны машинтай иргэд ажиллахын зэрэгцээ туслах ажилтан харуул хамгаалтыг нутгийн иргэд хийж гүйцэтгэж байна. Улсын онцгой комиссаас томилогдсон гангийн эрсдлийн үнэлгээ хийх ажлын хэсэг Баянхонгор аймагт ажиллаж, аймгийн онцгой комиссийн гишүүдээс мэдээллийг авч цаашид авах шаардлагатай арга хэмжээний талаар нэгэн ойлголтод хүрлээ. Тэд Баянхонгор аймагт үүсээд буй гангийн нөхцөл байдал, түүний эрсдэл багтай, даван туулах шаардлагатай эд материал болон хөрөнгө санхүүгийн тооцоо судалгаа гаргаж, засгийн газар танилцуулан улмаар шийдвэрлэх юм байна. Аймгийн цэцэг дарга хүнсгүүдэд аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдад хүсэлт тавьсны дагуу тус бүрийн 100 сая төгрөгийн үнэтэй өвс хадгалж хураах зориулалт бүхий механизмсэн салаа 2-ыг авахар болоод байна. Үүнийг аснаар хангаан болон говийн чиглэлд хадлан бэлтгэх 2 бригад гарч ажиллах төлөвлөгөөтэй байна. Нөгөө талаар мал төрийн хамгаалалтанд байх хуулийн заалттай боловч малчин хүний амьдралын баталгаа ашиг орлогын их үүсвэр тиймээс иргэд дангаас төрийн гар харах биш малчин хүн өөрийнхөө бизнесийг хамгаалж эрсдлийн бууруулахад анхаарч байх ёстойг улсын онцгой комисс санууллаа. За хүнсгүүдэд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны газар тариалангийн бодлого эрхлэлийг зохицуулах газрын ахлах мэргэжилтэй хариун болд байна. За улсын онцгой комиссийн ажлын хэсэг Баянхонгор аймагт ажиллаад аймгийн салбар комиссийнхантай энэ үйлчлэлтийн хаварчлалтын бэлтгэл ажлын байдалтай танилцлаа. За нийт үйлчлэлтийн бэлтгэл ажил ялангуяа хөдөө аж ахуйн хэмжээнд 20-30% байгаа юм байна. Энэ бол харьцангуй бага үзүүлэлт. Гэхдээ энэ жилийн гандуу байгаа нөхцөл байдал ажлыг улам хөндрүүлж байна. Энэ жил мал аж ахуйн салбарт үйлчлэлт маш өндөр эрсдэлтэй үйлчлэл хаварчлалт тогтож магадгүй юм нөхцөл байдлыг үүсгэж байгаа. Улсаас анхаарах олон асуудал авч хэрэгжүүлэх төлөвлөгөөтэй байгаа ч энэ маань Монгол улсын хэмжээнд гандуу нөхцөл байдал бий болсон учраас нэлээд хүндрэлтэй. Ийм учраас бүх сумдын малчид мал бүхий иргэд өөрсдөө энэ мал үйлчлэл хаварчлалтыг амжилттай давж туулахын тулд бэлтгэлээ эртнээс базаах хэрэгтэй байна. Өнөөдөр 8 дугаар сарын 16-7-ны өдөр цаашдаа 11 дугаар сарын одоо эхний хагас хүртэл бас намрын сайхан өдрүүд үргэлжилнэ. Энэ хугацаанд малчид маань аль болох гар тэжээл бэлтгэх, адууны хомоол, тэмээний хоргол, за ногоон ургамлыг хатаах, хадгалах
олон аргууд бий. Та бүхэн маань хүчит гар тэжээл бэлтгэдэг олон туршлагатай байгаа. Энэ боломж нөөц болж байгаа та бүхэн манд ажиллах цаг болсон шүү. Улсын хэмжээнд жилдээ 1.2 сая тонн хадлан бэлтгэдэг байсан. Энэ жилийн хувьд хадлагын гарц муу учраас энэ тонн хэмжээнд Монгол улсын хэмжээнд хадлагаа бүрэн авах боломжгүй нөхцөл байдал үүсээд байгаа. Тэгэхээр зэрэг бид бүхэн энэ өөрсдөө дотоод нөөц бололцоогоор л эртнээс бэлтгэхгүй бол бид бүхний маань тусан дэмжлэг хязгаарлагдмал ийм нөхцөл байдлыг үүсгэх ийм эрсдэлтэй байна шүү гэдгийг эртнээс хэлж анхааруулах шаардлагатай байгаа. Бид бүхэн бодит нөхцөл байдлыг та бүхнээс нууж хаах, тайвшруулах тийм эрх байхгүй. Тийм учраас манай бүх иргэд аль болохоор өөрсдөө дайжил зохион байгуулж ажиллах шаардлагатай. Одоо 90 гаруй хоногийн хугацаа бид бүхэнд үлдсэн байна шүү дээ. Энэ бол нарлаг намрын өдрүүд үлдсэн байгаа. Энэ хугацаанд нэг малчин айл өрх гэгдэл өдөртөө нэгээс хоёр суудаал гар тэжээл юм уу одоо хомоол хоргол одоо бэлдээл байхад л ер нь хичнээн нөөц бэлдэх боломжтой үйл нь харагдаж байгаа. Энэ дээр эрүүхээр ажиллах цаг болсон. Мэдээж Монгол улс арга хэмжээ авах энэ асуудлуудыг тавина. Гэлээгэхдээ шууд хөндрөл үүслээгээд гар сунгах юм боломж байхгүй шүү гэдгийг та бүхэнд хэлье. Та бүхэн маань эртнээс сайн бэлтгэх хэрэгтэй шүү. Энийг заалтчгүй анхааруулж хэлж байгаамаа. Энэ жилийн гангийн нөхцлөөс үүдэн бусад аймаг сумдаас мал бүхий иргэд орж ирэх, эсвэл тус аймгийн зарим сумдын малчид өөр сум аймаг нутаг дэсгэрт отор хийх нь их хэссэн. Нөхцөл байдал хамгийн хүнд байгаа сум Буу цагаан тус сумын чиглэлд 100-аас 250 км-ийн алсад отор нүүдэлд гарчээ. Тиймээс улсын хэмжээнд эрүүл бүс нутаг тооцдог Баянхонгор аймгийн тухайд хяналт шалгалтыг өндөржүүлэх, эрүүл бүсийн статусаа хадгалж үлдэхийн чухлыг энэ удаагийн хурлаар онцоллоо. Халдвар төвчин дархалтын хяналтыг сайжруулах, постуудаа тогтмол гаргах хэрэгтэйг энэ үеэр онцолсон. За Баянхонгор аймгийн хувьд бол энэ жил нийт нутгийн одоо 70 орчим хувь нь бол гантай. За нэг 25% гандуу. Одоо 5% нь бол одоо гайгүй зуншдагтай гэсэн ийм дүн мэдээтэй байна одоо өнөөдрийн байдлаар. За малчид бол өвлжилтийн бэлтгэлийг одоо хангах засгийн газрын 186 дугаар тогтоол 6 сарын 28-нд гарсан байгаа. Энэтэй уялдуулан аймгийн цэг даргын 528 дугаар захирамж гарсан байгаа. Өвөл хаврыг хөдөө аж ахуйн салбарын өвөл хаврыг бэлтгэлийг хангах тухай мөн засаг даргын 03-73 гарсан байгаа. Энэний хүрээнд бол хүн хөдөө аж ахуйн газраас бол төлөлгөө боловсруулад сумуудад өргөгдсөн байгаа 7 сарын 3-нд. Энэ бэлтгийг бол 7 хоног тутамдаа авч байна. За малчид бол нэгдүгээрт бол эрсдлээс хамгаалах, өөрийнхөө боломжинд бол мал зүргээ хамгаалах алхам хийх ёстой. За нийт нутаг гандуу байгаа учраас бол өвс тэжээл тэр болгон хадаж бэлдэх боломж хамс байна. Гэлээ гэсэн чил одоо нутагтаа гарсан одоо шарил, чамхуул, халгай, за тэгээд аддууны хамаал, галтар хамаал тэг өшөө мал идэж болох юу л байна одоо тэрийг бэлдэх үүрэг даалгаврыг одоо сумууд өгсөн байгаа. Малчд бол одоо бэлтгэж байна. Энэ шарилж гэдэг ургамал бол одоо бид нар хогийн ургамал гэж ярьдаг. Энийг бол цэцэг навчтай одоо ногоон дор нь гатгаас өмнө төөж яваад зөв гатах юм бол бусад малын тэжээлтэй хойлоо төгтөлөл малд маш их шим тэжээл болдог. Ийм учраас бол энэ шарилж адууны хамгаал энэ гэсэн за хүнсэнд хэрэгэлсэн малынхаа сэвс мэвсийг бол хожир шүүтэй хойлоод ингээд гарын доорх одоо материалаар бол тэжээл бэлтгэх бол боломжтой. За ер нь бол гамшиг тохиолдсон үед бол малчин хүн өөрийнхөө малд одоо 3 хоногийн нөөцтэй дараагийн 3 хоногийн бол багийн нөөц дараагийн 3 хоногийн сумын нөөц тэгээд аймгийн нөөц улсын нөөц гэсэн энэ шатралтай бол мал сүргийг эрсдлээс хамгаалах хэрэгтэй. За аймаг орон нутгийн хувьд бол аймгийн нөөцд бол нэг 187 тонн өвс, нэг 5.5 тонн тэжээл байна. Засгийн газрын тогтоолоор бол 280 тонн өвс, 60 тонн тэжээл бэлдэх ийм даалгавартай байгаа. Одоо бид нар бол үйлдсэн нэг 90 гаруй тонн өвс, нэг 55 тонн тэжээл бэлдэх гэдэг одоо ингэж байж байна. Энэ нь бол энэ зүүн бүсийн аймаг энэ зуншлах сайтай байгаа аймагуудад бол өвс тэжээл бэлтгэх
гэрээ хэлцэл аймгийн засаг даргын төвшөнд хэлцэгдэж явж байна. Яг нь сумуудын хувьд бол 50 тонн өвс бэлдэх ёстой, 30 тонн дэжилтэй. Суманд бол одоо өвс дижил бэлдэх мөнгө бэлдсэн. Бас л одоо улсын хэмжээнд гантай байгаа учраас хаанаас яаж бэлдэх вэ гэдэг асуудал бол тулгымцсан асуудал болоод бас бид нэр хөөцөлтөд ингэ байж байна. Ер нь бол ар ханга говьалтай чиглэлд бол мал оторлно. Мөн тусгай хамгаалалттай бүс нутаг их говийн дархан газар бол нийлээд малчид орж өгүүлчих юм төлөвчтэй байна. Нэг ялангуяа энэ сэгцэн могд руу баян өндөр шинжийн систем малчид орж өгүүлж байна. Энэ дээр бол нөгөө сэгцэн богд хөрөх одоо замд нь бол 200 км газар ус байхгүй байгаа. Тэнд нь бол аймгийн засаг дарга засгийн газрын нөөц хөрөнгөнөөс нэг удаг гаргах, гүн өрмийн удаг гаргах хараа яригдаад судалгаа шинжилгээний ажил нь хийгдэж явж байна. Энэ тэнд орж өгүүлсэн бол хавар буцаж гарч ирэхдээ бас усгүй байгаа. Хоёр чиглэлээр бол хуучин бол урд нь 10 онд гаргаж байсан тэр ногоон цав хаалт нэг худаг байгаа. Тэрийг энэ жил мөн ашиглаад хойгоор явж байгаа улсуудын тэр уртын нуруунд нэг удаг гаргах ийм төлөвтэй байна. Баруун аймагуудын чиглэлд хяналтын пост байхгүй байгаа нь ажиллахгүй зэрэг дутагдал байдаг. Тухайлбал Нарийнтэл дээр хяналтын пост байгаа хэсэг нь мэдэгдэхгүй байгаа тул Баянхонгор аймагт шилжүүлж хяналт шалгалтыг сайжруулах боломжтой талаар энэ үеэр ярилцлаа. Нөгөө талаар мал дагалж отор нүүдэл хийж аваа иргэдийн эрүүл мэндийн асуудал чухлаар тавигддаг. Аймгийн эрүүл мэндийн газраас жирэмсэн их 0-5 насны хүүхдийг эмчийн хяналтанд байлгаж эрсдлээ сэргийлэх холбогдох арга хэмжээг авчээ. Гэсэн хэдий ч Баянхонгор аймгийн бүх сумдын эмнэлгүүд эмийн 2-3 сая төгрөгийн шатхууны 800-аас 1 сая төгрөгийн өртөө байгаа нь эмнэлгийн нөөцийн хэмжээг тогтоох сайжруулах шаардлагатайг харуулж байна. За манай байгууллага 8 дугаар сарын 10-ны байдлаар аймгийн нийт зунчлагын хэмжээ гаргасан байгаа. За аймгийн хэмжээнд аваад үзэх юм бол 38.1% нь бол гандуу, 47.6% нь одоо гантай, 9.5% нь одоо маш одоо хүнд байна гэсэн ийм одоо даасгарсан байгаа. Тэгэхээр одоо бол цаашдаа бол цаг агаарын төлөв байдлыг ажиллахаа зөв ерөнхийдөө энэ 8 сар бол одоо олон жилийн дунджийн орчимд байх ийм төлөвтэй байгаа урд үндэсний хувьд. Гэхдээ ерөнхийдөө бол хангаан чиглэлээр нэлээд хургаараа орох. Ялангуяа одоо төр зуурын дуу сахилгаантай ийм одоо бороо орох төлөвтэй байж байгаамаа. Тэгээд манай байгууллага бол 8 сарын 20-ны байдлаар аймгийн хэмжээний зунчлагын байдлыг тодорхойлоод гээд 8 сарын 25 гэхэд бол өнөөдөр бол бэлчээрийн төлөв байдлыг үндсэндээ тодорхойлох юм. 25 км бид тодорхойлно. Ингэснээрээ өнөөдөр бол манай аймгийн ямар суманд хэдий хэмжээний мал одоо өвлжих боломжтой юм. Ийм кичнээ мал одоо өвлжих боломжгүй гэдгийг тодорхой тооцоогоор гаргаж байна. Энэ асуудлыг одоо энэ манай гаргасан дүгнэлтээр үнсүүлж аймаг бол хөдөө аж ахуйн бодлогыг тодорхойлох ийм учиртай юм аа. За тэгээ ерөнхийдөө манай газрын бодлого чиглэл бол ерөнхийдөө одоо бол хангаан чиглэлээр бол мэдээж юм хэрэг бол хорвор ороод бол их нааштай зунчлагт нөлөөлөхгүй баг. Тэгэхээр бидний гол хандлага бол говь талруугаан бол бас зунчлаг болох юм 40 хоногийн одоо зунчлаг болох юм хугацаа байна. Тийм болохоор бид нэр одоо өвөлний мас одоо процесс бүрдсэн үед өнөөдөр говийн нутгуудыг хурвараагаар тэтгэх энэ асуудал руу анхаарах гэсэн ийм бодолтой байгаа. За тийм учраас өнөөдөр бол бид богд сум, баян цагаан, баян өндөр, шинжээсдийн ихэн голд байгаа газрын генераторуудыг ажилуулах одоо нөөц төлшнүүдийг бид бий болгож байна. За мөн өнөөдөр ингээд өвөлний фронт орж ирэх юм бол цагаагаар зориуд нөлөөлөх үйл ажиллагаа говийн чиглэлд эрчимжүүлэх ийм бодлоготой байна. Баянхонгор аймгийн эрчим хүч цахилгаан түгээ компани нь өвлжилтийн бэлтгэл ажил 50% таа байгааг хэллээ. Өвлийн ачаал эхлэхээс өмнө засвар үйлчилгээний ажил хийж дуусгаар байна. Энэ жил 10 гаруй сум дулааны төлөрсөн системд холбогдсон байна. Төв суурин газрын өвлжилтийн бэлтгэл ажил тавлсан хугацаанд хийгдэж дуусна. Сургууль цэцэрлэгийн барилгын засварын ажлууд төлөвлөсний дагуу хийгдэж, эрх хичээлийн шинжилгээс өмнө дуусна гэдгийг аймгийн засаг дарга хэлж байна. Мөн тэрээр өвөл цасцуудны эрсдлээ сэргийлэх үүднээс Баянхонгор аймагт үйл ажиллагаа уул уурхайн компаниудын хүнд техникүүдийг сумын төвд парклуулах ажлыг зохион байгуулахыг холбогдох хүмүүс дүүрэг болгожээ. Хэрв цасцууд болвол эдгээр техникийг ашиглан давааны цас арилгах, зам гаргах зэрэг ажлыг цагааллгүй хийх боломжтой юм байна. Техникийн бүрэн бүтэн байдлыг тухайн сум хариуцгаажээ. Гайгүй байгаа гэсэн одоо сумдад
дотроор явж байгаа малчтын 5 дахь аюулгүй байдлыг хангах, тэднийг хөөж тугахгүй байх гэсэн энэ талаар одоо холбогдох ажиллах хэмжээг авч хэрэгжүүлж ажиллахыг хоорондоо харилцан уялдаатай альхоор дотроор явж байгаа малчтыг одоо зусах, малаа одоо таргалуулах боломж нөхцөл болцоогоор хангах тухайн газрыг нь зааж өгөх. За мөн одоо малчтын одоо чөлөөсөн үйлжөө бууц хаваржаан дээр одоо малчтыг буулгахгүй байх, тэр орчмын нутаг дэвсгэрийг хамгаалах гэсэн одоо үүрэг чиглэлүүд бол өгөгдсөн. Ер нь бол манай хөдөөгийн малчтын хувьд нэг анхаарах ёстой асуудал бий. Мал сүрэг төрийн хамгаалтанд байдаг. За газар хатуу одоо ийм одоо гантай нөхцөлд хаанасаа ч өвсдөж ил бэлтэх байдаг гэдэг одоо дээшээ хараад одоо гараа амхаас сууж идэг. Энэ байдал нь бол өөрсдийнх нь бизнес болсон, өөрсдийнх нь амжиргааны их үүсвэр болсон. Одоо бас мал сүргээ хамгаалах, тэрний одоо бас үйлчлэлтийн бэлтгэлийг хангах тал дээр бол өөрсдийнхээ малчтынх нь бас итгэх зүтгэлийг өрнүүлэх ийм зайлшгүй шаардлага байгааг харуулж байгаа. Тийм учраас энэ жилийн тухай дээр бол эхний ээлжинд өдөрт одоо нэг хонь толгойд 1 кг-аар бодож малчид 5-аас доошгүй хоногийн өвсдөж жилийн нөөцийг бол өөрийнхөө мал сүрэгт бэлэн болгов. За энэ одоо өвсдөж жилийн нөөцийг бүрдүүлсэн малчдад цаашид сумын одоо өвсдөж жилийн нөөц, аймгийн өвсдөж жилийн нөөц, цаашлаад улсын аюулгүй нөөцөөс өвсдөж жилийн тусламж үзүүлнэ, дэмжлэг үзүүлнэ гэж тогтсон. Тэгэхээр өөрснөө юу ч бэлдээгүй зөвхөн одоо төр захиргааны байгууллага бидний энэ одоо мал сүргийг үйлчлэлтийг хангах ёстой гэсэн байдалтай хандж байгаа малчинд бол одоо ямар ч дэмжлэг тусалцаа үзүүлэх, за өвсдөж жилээр хангах юм боломж нөхцөл болцоо байхгүй ч гэдгийг бол хатуу анхааруулж байгаа. Нэг сум орон нутгийн төрийн албаа хаагчид, үйлчлэгээний байгууллагын ажилчид ч гэсэн бас одоо боломжтой бүхэл ажил арга хэлбэрээр малчтаа туслах, энэ өвсдөж жилийн нөөц бүрдүүлэх талаар санаачлагтай ажиллах талаар бол аймгийн засаг даргын албан даалгавраар бол холбогдох байгууллагууд бол өгдөөд явж байна. Биелэлтийг 9 сарын 15, 10 сарын 15 гэсэн 2 дараалтаагаар хэлэлцэн. За мөн энэ албан даалгавруудын хэрэгжилтийг хангах ажлыг бол аймгийн онцгой комиссийн гишүүдэд нэг гишүүнд нэг сумыг хариуцуулж өгөх байдлаар газар дээр нь одоо ажиллуулж яг одоо цаасан дээр хэдэн тоо тавьдагч боддоор ямар байдлаар хангаж өгнө гэдэг дээр нь үнэлдэгч шуурхай арга хэмжээ авч ажиллахаар төлөвлөж байна. Ер нь малчтын маань тулгамдаад байгаа нэг асуудал бол мал махаан зах зээл дээр гаргаж борлуулалт хийя гэсэн одоо санал хүсэлт маш ихээр ирж байгаа. Тэгээ Монгол Улсын засгийн газраас бас энэ эрүүл гэсэн статустай бүс нутгаас боломжит одоо сонирхсан газруудад мал мах экспортлох асуудлуудыг одоо судалж энэ 9 сард багтааж шийднэ гэж байгаа. За энэ чиглэлээс гэсэн бас аймаг орон нутгууд идэвхтэй ажиллаж байгаа. Тэгэхээр манай аймаг бол одоо бас малын өвчнгөө эрүүл бүсээр улс одоо нэрлэгдээд байгаа энэ аймгийн нэг. Тэгэхээр бол Баянгор аймгаас бол мал мах экспортлох бүрэн боломжтой гэж харж байгаа. Хамгийн гол одоо хүлээн авахч тал болсон хаттын талын одоо шийдвэрийг хүлээж байна. За бид нар бол дотоодын үйлдвэрүүдэд за мөн одоо хил орчмын одоо бас бизнес эрхлэгчтэй уулзаж мал мах экспортлох талын асуудлыг бол идэвхтэй ярьж байгаа. Тэгэхээр нэг л зүйлийг бол бас хятадын талаас ярьж байгаа. Энэ нь бол хагас боловсруулсан буюу дулааны аргаар боловсруулсан мал мах экспортлох асуудал бол нээлттэй гэж ярьж байгаа. Тэгэхээр энэ чиглэлийн л одоо боломжийг нь хангах ямар одоо боломж байна гэдгийг бол судалж байна. Тэгэхээр дулааны аргаар боловсруулсан буюу хагас боловсруулсан гэдэг бол үндсэндээ бол одоо бол өнгийн л одоо борлуулад тэгээ тэрнийгэн бол эрүүл ухааны шаардлага хангасан байдлаар пакетлсан байх л одоо ийм шаардлагыг бол тавьж яана л да. Тэгэхээр энэ одоо ажил арга хэмжээг хангах бас боломжийг бол бид нэр бий болгохоор судалгааны ажлууд бол хийгдэж байна. Энэ ажлыг бол ажил хэрэг болгоно гэж ингэж бодож байгаа. За нөгөө талаас өнөөдөр онцгой комиссийн хурлаас бол нийт одоо хичнээн мал Баянгор аймагт үйлчгүй хичнээн нь одоо гадагшаа аль
бүс нутгуудад очиж өвлжөхөр төлөвлөж байгаа юм. Тэрний тоо толгой гаргах. За тэгээ холбогдох аймаг сумын удирдлагуудтай гэрээ хэлцэл хийх энэ ажлуудыг бол бас төлөвлөгөөнд оруулж байна. За мөн үнэтэй зэрэгцээд Баянгор аймагт үйл ажиллагаа эрхэлж байгаа алтны одоо байд юм уу уулуурхайн компаниудын техник тоног төхөөрөмжийг сумын төв дээр одоо парклах. За эндээс одоо цаг хүндэрсэн зам даваа хаагдсан үед одоо бас онцгой хэмжээ шумаар ашиглах бас ийм гэрээ хэлцэл байгуулах асуудал сумын засаг дарга нар уулуурхайн компани удирдлагуудад бас өгöd байна. Баянхонгор аймгийн засаг дарга Бат Жаргал засаг даргын зөвлөх инх төр засаг даргын тамгын газрын дарга Дашцэрэн нарын аймгийн засаг даргын 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр тусгасан бүх сумын багийн эмч багийн дарга хэсгийн төлөөлөгч нарыг унаажуулах ажлын хүрээнд 4 сумын багийн эмч аймгийн цагдаагийн газар 1 сумын багийн даргын нийт 20 мотоциклийг гардууллаа. Баянхонгор аймгийн засаг дарга Бат Жаргал засаг даргын зөвлөх инх төр засаг даргын тамгын газрын дарга Дашцэрэн нар аймгийн засаг даргын 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр тусгасан бүх багийн эмч багийн дарга хэсгийн төлөөлөгч нарыг унаажуулах ажлын хүрээнд 4 сумын багийн эмч аймгийн цагдаагийн газар 1 сумын багийн дарга нарт нийт 20 ширхэг шинэ мотоциклийн зарлыг орон нутгийн хөгжлийн сангаас гаргаж үйлдвэрээс нь шууд нийлүүлжээ. Эдгээр төрийн албан хаагчид өнөөдрийн хүртэл төрийн ажлыг хувийн хүний машинаар гүйцэтгэж ирсэн байдаг. Даваа талбай л да энэ ард иргэдээс дуулга мэдээл ирэх тохиолдолд унаагүй бол их цаг хугацааг алдах их гардаг байсан. Одоогоор болохоор унаатай болсноор цаг хугацаа алдаж ард иргэдийн эд дөрөнг амь нас бие махбодыг одоо өвчсөн сэргийлэх чиглэлээр хурдан шүргээ орчих ажил унаатай боллоо. Баяртай. Өмнө нь бол хувийн унаатай болон албаны унаагаар явдаг байсан. Өнгөр сумын улаан сарны дугаарыг засаг дарга битэрдэн гэж юм байна. Одоо яг одоогоор хамгийн алслагдсан нь бараг 100 миллион гарсан байна. Хотод яваад 290 гарсан байна да. Тэгээ манай яг энэ онцлог нь хүн амхтай 1000 гаруй хүн амтай 300-аад өрхтэй газар нутаг томтой тийм баг байдаг. Тэр албаны ажлыг гүйцэтгэхэд унааны асуудал бас бэрхшээлтэй байсан. Өнөөдөр ингээ унааны асуудал шийдэж байгаа юм. Маш баяртай байна. Цаашдаа одоо тэр ажлыг гүйцэтгэхэд хялбар болж байна. Намайг чимэдэж би Баянговь сумын 1-р багийн эмч 27 дахь жилдээ ажиллаж байна. За би одоо урд нь одоо энтэйгээ 3 дахь мотоцикл авч байна л да. Тэгээ дөрөвд нь доктортой амжилттай төслөөрөнд нэг ээж палины 5 мотоцикл авчихсан. Дараа нь 2012 онд мөн энэ аймгийн засаг даргын бас мөрийн хөтөлбөрт орсны дагуу бас мотоцикл авчихсан. Жижиг мотоцикл авчихсан шүү дээ. Тэгээ ингээ 3 дахь мотоцикл авчихсан л да. Тэгээд багийн эмчнэрөөс тэр унаагууд бол бас одоо төмөнд үйлчлэх гэдэг бол үнэн хэцүү шүү дээ. Тэгэхээр одоо ингээ бид нар унаатай болсны хүчээр бол бид нар одоо төмөнд одоо түргэн шуурхаа үйлчлэх одоо ажлын чанар уламжлал одоо чанартай болно гэж бодож байна шүү дээ. 2016 онд энэ ажил эхэлсэн. Энэ ондоо мөн үргэлжлэн явсаар 2019 он гэхэд бүх багт төрийн ажил гүйцэтгэгч буй эмч цагдаа багийн дарга нар өөрийн гэсэн унаатай болох юм байна. За нийт хэрэглэгчид үзэгчид та бүхний энэ өдрийн амар амгалан гэж мэдчихлээ. За цаг үеийн шаардлагаар за улирлын чанартай хэд хэдэн зүйлийг өнөөдөр зайлшгүй хэрэглэгчдийн сэрэмжлүүлэг анхааруулга болон мэдэгдэе. За хэдхэн хоногийн дараагаар хичээлийн шинэ жил эхлэх гэж байна. Тэгэхээр хичээлийн жилээр нь бол одоо эцэгчүүдээ сургуулийнхаа хүүхдүүдэд за цэцэрлэгт байгаа хүүхдүүдэд хувцас форм авах хичээлийн хэрэгсэл авах гэдэг одоо асар их ажил гардаг. Тэмцэл энэ дээр сонголтоо зөв хийгээрэй. Үнийг харах, чанарыг харах одоо тал талаас нь сонголтоо сайн хийгээрэй гэдгийг хэлмээр байна нэгдүгээр. Хоёрдугаарт нь бол ерөөсөө худалдаа үйлчилгээ хийхэд эхлээд тэр одоо хаанхын бүтээгдэхүүн хизээ ирсэн гэх мэтчилгийн сайтар одоо үнэн зөв мэдээллийг аваад тэгээд харьцуу зүйж байгаа зөв сонголт хийгээрэй гэдгийг хэлж байна.
Яагаад гэвэл урд жилүүдэд нь бол авсан зүйлүүдийн бас буцаа сольж өгөхгүй чирэгдэл мэрэгдэл гарч заавал биднээс очиж одоо бас солиулах байх юм асуудал одоо мэрсэн гарч байсан. Тэмч учраас энэ дээр нь бол одоо аль болохын баттай зөв юм аваарай гэж ингэж хэлэх гэж байна. За ер нь худалдаа эрхлэгчдүүд өөрснийхөө барааг нь бол реклам дах одоо сурчлагаасаа улдаар хамгийн гол нь үнэн зөв мэдээллийг нь олгож болцоотой одоо зөв сонголт хийхэд боломжийг хангаж өгч ёстой. Зүгээр зарим газруудаар нь одоо худалдсан барааг уцаахгүй гэдэг ингээд одоо бичээд тавьсан бай биднээс бас ахуулж өрөөд ингэсэн тэр чинь хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хууль заасан шүү дээ. Одоо сонготоо буруу хийсэн эсвэл таар тохирохгүй сэтгэлд нь нийцэхгүй бол буцаагаад адил зэрэгдлээгүй нөхцөл тавиачж өгөөд солиулах эсвэл үнийг авах энэ нь хуулийн заасан заалт байт юм аа. Тийм учраас энийг анхааруулж. За хоёрдугаарт нь бол энэ жил аймгийн засаг даргын санаачлагаар мөрийн хөтөлбөртөө оруулж байгаа энэ олон хуучин байруудаар засвар хийж энэ аялтай давтай амьдрах болцоо нөхцөл хангагдаж их сайхан арга хэмжээ авдаг. Нэгэн зэрэг нэгэн жилийн дотор ийм олон барилга ийм сайхан одоо засвар хийж байсан тохиолдол байхгүй шүү дээ. Тэмч учраас энэ барилгаан засвуулж байгаа одоо оршин суугчид хэрэглэгчд маань тэр хийгээд өгсөн тэр одоо хөрөнгө мөнгө зарцуулж хийсэн зүйлийг одоо миний юм шүү, манай юм шүү, бидний юм шүү гэсэн байдлаар их соёлж боловсон арх гамтай зэвэр сайхан одоо эдэл чирэглэх шаардлагатай гэдгийг хэлмээр байна. Тэгээд одоо дор дороо одоо гадна орчин сайхан цэвэрлсэн ядаж одоо хүүхдүүд чинь хандар нь юм сараачаад шавар удаг шогойг ингээд тэмцэстрэс энэ дээр чинь ийм их хөдөлмөр гаргаж хийсэн зөв шүү гэдэг талаас нь бол их одоо анхаарал тавьж ач холбогдол өгч ингэж арх гамтай соёлтой ингэ сайхан хэрэглээсэй гэдгийг анхааруулж байна. За 3 дугаарт нь бол энэ намар болгохтой зэрэг одоо ингэ намрын цагт олон айлууд хөдөөнөөс орж ирж гэрэл захлагаанаа залгуулдаг. Энэ гэрэл захлагааны залгах өгөх дуудлагыг аваад тэр залгаж өгч байгаа усууд нь тарифаа үзүүлээд зөв ойлголт өгөөд ингээд түргэн шуурхай чирэгдэлгүй үйлчил сураасаа гэж ингэ санаж байна. Тэгэхгүй за тэдэн төгрөг гад нэг том тоо хийчихсэн. Тэгээд 2-3 хоног өөр утастаалаа дуудуулаад биеэр очиулаад ингээд үйлээг нь үзээд байх шаардлагагүй. Ийм тохиолдол 2-3 гарлаа. Тэгээд эрчим хүчнийхэн дараа нь одоо би явууллаа хэлсэн штэ гэдэг нөгөө усууд нь ирдэггүй. Тэгээд зассан залгацсан юм байхдаа болсон юм байхдаа гэсэн юм. Ингээд хүмүүсийг чирэгдүүлээд байдаг. Энэ асуудлыг дасан зогсоол гэдэг. За эрчим хүчин дээр тэр бичлэлтүүдийг аль болох их тод болгож одоо энэ телевизийн нэвтрүүлэг биднээсээ хамт явуул эсвэл өөрснөө явуул гэдэг. Ерөөсөө за явуулнаа гэдэг ярддаггүй. Энэ зүйлээс яг тэдэн дэгөө тийм газруудыг одоо заалтыг авч байна. Тэдэн дэгөө одоо ингэ заалтыг авч байна гэдгийг нь ахаад энэ нэвтрүүлгээр ил тод өгөх хэрэгтэй. Хэрэглэгчтэй хурж хэрэглэгчний бүрийн санаа бодлыг авах. Тэдэнд нь бол ойлгож ингэж одоо сэтгэл ханамжтай ийм ажил үйлчлэг явуулах хэрэгтэй шүү. Тэр учраас улсууд ч тоогоорын заалтыг үнэмшихгүй байна, эргэлзэж байна. Бас зөрөөдөө бичээд байна. Зөрөөдөө бичээд байна. Энэ биднээс хяналтаар ингээд очиад эцэн газрууд нь үзэхэд, маргааш нь үзэхэд, нөгөөдөр нь үзэхэд зөндөө их зөрөө гарч байна шүү. Тэр өдөр нь очиад үзэхэд бас зөрөө гарч байна шүү. Энэ дээр анхаарах хэрэгтэй. Ингэж одоо чирэгдүүлдэг, бас худлаа бичдэг энэ асуудлуудыг эрчим хүчээр ажиллаа сайжруулах хүмүүсээс санал бодлыг авч өөрөө өөрснөө ажил үйлдвэрийн талаар нэвтрүүлэг энэ төр явуулж байхыг би сануулж бүр зориуд анхааруулж хэлж байна. Энэ бол хамгийн түгээмэл хэрэглээ. Одоо бүх айлууд одоо хурж байдаг. Гөгшин залуу эрэгтэй эмэгтэй боловсрол мэрэгжил гаргахгүй жижигдэг түгээмэл үйлчлэгээ. Тэмцэлээр энд анхаарал. За дараа нь энэ цэцэрлэг сургуулийн хүүхдүүд одоо бас одоо хичээлийн хэрэглэл зайлшгүй шаардлагатай тэр ойр зүрийн ариун цэрэг хэрэглэл авч чаддаг. Тэгтээ зэрэг энэ сургууль цэцэрлэгүүд нь бэлэн мөнгө авахгүй эцэг эхт нь ээж аавд нь ийм зүйлийг аваарай. Чанартай зүйл аваарай. Энд чинь танаа хүүхд хэрэглэх юм шүү.
өөрснөө хэрэглэх хүүхдтэй имийг аваарай гэдэг ингээд сайхан зөвлөгөө өгөөд жагсаалт гаргаад ингээд нэг сайхан соёл үйлчлэгээ явуулаарай гэж би өөр энэ ухтуулан зохиох ажил гэж улдаар хийж байдаг. Болохоос өмнө урьдчилан сэргийг сануулж зөвлөгөө журмаар өгч байгаа юм. Энд чинь өнгөрсөн жил тэрний урд жилүүд энэ зарим нь мөнгө авсан. За мөнгө авахын зогсоогоо жигтэй тэр дэлгүүрээс очиж аваарай гэж дэлгүүр зааж өгөөд худалдааны төвийг заавал зааж өгөөд тэргээр одоо бүр ингэж дарамт маягаар шантаж хийж байдаг. Тэр улсууд чанартай юм аваад ирэх гэлтэй. Аль дуртай газраас авах нь өөрснөө сонголтоо хийгээд авъя гэлтэй. Энэ бололцоо нөхцөлийг сайн хангаж явагддаг юм. За хоёрдугаар шинэ одоо цэцэрлэгт явж байгаа хүүхдүүд, шинээр сургуульд орж байгаа хүүхдүүд энэд ерөөсөө тэр эцэгийнхээс нь мэдүүлэг анаанаас энтерийн сайн аваад улдаар одоо үслэг шинжилгээнд нь бүрэн хамруулад энэ урьдчилан сэргийлэх талын асуудлуудыг онцгой анхаараарай. Яагаад гэвэл халдварт ордлого бас одоо бусад өвчнүүдээс урьдчилан сэргийлэлт нь заавал тэр шинжилгээнд орсон бэлтгэх ёстой зүйлийг нь бэлтгүүлсэн. Тэгээд ээж аваас нь энэ тийм бай, тэр нь тийм бай. Яг энэ цэцэрлэгүүдээр яваад үзэхээр яаж байна вэ гэхээр усны альчаар энэ ерөөсөө байхгүй. Тэгээд ус интерес аган засуулаагүй. Нэг чийг татдаг усан дортой өмсдөг таавчиг энэ төр өмсүүлсэн. Тэр хүүхдийнхээ эрүүл мэндийг талаас нь бас зөв ойлгодог, зөв зөвлөгөө өгөөд ингээд бас тэр чөлөө сонголтын хийгээд дуртай газраас нь ахуулах ийм байдлыг анхаараарай гэдгийг зориуд хэлж байна. За тэгээд цаашлаад одоо хичээлийн шинэ жилийн эхлэх хоноод эхлэх гэж байна. Дараагаар нь өвлийн бэлтгэл асуудал 10 сарын 1-нд санаад байна. Энэ ханаат өнтер болохоос улдаар хувь хүмүүс албан газрууд өвлийнхөө бэлтгэлийг хангах тэр одоо дулаан адлах газар нь юу байна вэ? Цэвэр бохирын шугамч нь ямар байна вэ? Гэх мэтчилэнгийн одоо өвлийн бэлтгэлийн асуудал онцгой анхаарал. Нэг ялангуяа энэ халаалтнуутай жахан таарахыг ирээд байдаг орон сууцнууд нь парын угаалгах энэ төр асуудлуудыг нь тэр халаалт өгж байгаа халаалтын одоо зуухнууд нь болцоо нөхцөлийг хангаж зарлал энэ төр гаргаж ийм асуудлуудыг хийгэрэй гэдгийг зориуд урдчлан анхааруулan хэлж байна. За та бүхнийг анхаарал тавьсан явдлад баярлалаа. Мэдээллийн хөтөлбөртэй хамтдаа байсан үзэгчдийн баярлалаа. Дараагийн мэдээллийн хөтөлбөр хүртэл түр баяртай.